Байна уу? Яасан юм бэ? Өрчлөгөө 10% болсон. Өрчлөгөө 10% болсон гин шүү. Өрчлөгөө 10% болсон гэх юм. Бүтэн жилийн хугацаанд үндсэн төлбөрийн төлөх юм уу? Бүтэн жилийн хугацаанд үндсэн төлбөрийн төлөх юм шүү. Бүтэн төлбөрийн төлбөрөөс банкны үүрд болох юм уу? Төлсөн төлбөрөөс банкны хүү болох юм шүү. Содоор юм уу? Аа, содоор. За, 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 тасалла. Би яв цахиаллаа. Уцаа тасал, цахиал гинэ. Уцаа тасал, цахиал гинэ. Ой, ой!